Дуртай өдөр хөтөлбөр эрүүл амьдралын зөвлөгөө хэрэгтэй мэдээлэлээр үргэлжилж байна. Манай студид Fine Japan компани албан ёсны дистрибьютор Inco Trade компани худалдааны зөвлөх Баасан Сүрэн ирсэн ба. За энэ өдрийн мэндийг хүргэе. За өдрийн мэнд та бүхэндээ. За тэгэхээр Баасан Сүрэн бид хоёрын хувьд тийм ээ өмнөх дугааруудаараа Fine Japan компанийхаа талаар болон хүнсний нэмэлт бүтээгдэхүүн яагаад хэрэглэх ёстой гэдэг талаар ярилцсан байгаа шүү дээ тийм ээ. Өнөөдрийн хувьд бас үзэгчдэд зориулан одоо бүтээгдэхүүнүүдэд илүү дэлгэрэнгүй танилцуулъя гэж ярилцсан байгаа тийм ээ. Тэгэхээр бас үзээгүй хүмүүс байж болох юм тийм ээ. Тэгэхээр Fine Japan-ийнхаа талаар болон хүнсний нэмэлт бүтээгдэхүүнийхээ онцлогийн талаар хоёулаа товчхон танилцуулбал. Манай Fine компани хувьд болохоор одоо 1998 оноос хойш Монголд үйл ажиллагаа явуулсан. Одоо орол 22 дахь жилдээ болж байгаа. Хүнсний нэмэлт оруулж ирээд хамгийн анхдагч компани гэдгээрээ давуу талтай. За дан ганц одоо хөгшчүүд хэрэглэх бүтээгдэхүүн гэхээсээ гадна те арьс ус хүнсэн нөлөөлдөг бэлмэл за тураагчийн баланс барьдаг эмэгтэйчүүдийн бэлмэл эрэгтэйчүүдийн бэлмэл гээд ерөөхдөө маш олон төрлийн бүтээгдэхүүн оруулж ирдэгээрээ давуу талтай. 20 хэдэн жилийн төвхтэй учраас бас тийм ээ одоо Монголд орж ирээд 20 хэдэн жил болсон учраас бас маш олон сайхан хүмүүс уугаад сайхан болсон төвхөд бас өндөө тийм ээ. Тэрний бас хамгийн энгийн жишээ бас Баасан Сүрэн маань өөрөө үр дүнгээс бас ярьдаг байгаа. Тэгэхээр бас үзэгчлээ зориулаад авчихсан. Ер нь бол эрүүлэр тий бусад дэрхтний нөгөө одоо хор хөнөөлтөй байхгүй талаасаа тий эрүүлэр тураад эрүүлэр одоо өөртөө хэрэгцээтэй эрс зүйц тэжээл өгч байна гэсэн. Тэгэхээр ер нь бол маань одоо би яг өөрийн хувьдаа хэрэглээд ирэхэд одоо олдоогоор бол 12 хил хайцсан. Айгуу гоё. Яг эрүүлэр бусад дэрхтэнд одоо нөлөөсөн зүйл бол байхгүй тий ходоод өвдсөн зүйл ерөөсөө байхгүй тэрүүгээрээ даваа талтай байгаа. Чиний хувьд бол нөгөө ойрхон төрсөн учраас тийм ээ хоёр дараалж ойрхон төрсөн учраас төрсний дараах жингийн илүүд бол байсан тийм ээ. Ер нь бол одоо эмгтээчүүд гэхээсээ гадна одоо төрсний дараа айгүй хэр зүйц алдж идэг. За жирэмсэн болоо тий одоо эрс зүйц тэжээлээ алдчихин. За эмгтээлэг эстроген дааврын одоо гормонод нөхөх шаардлагатай болоод ирдэг. За тэгэхээр ерөнхийдөө анарын бэлтгэл бол айгүй гоё. Эмгтээлэг гормоныг тэнцвэржүүлээд өгч, гормоны үүдэлтэй хит харгалалт юм уу хит тураад байгаа явцад бол илүү савлж өгдөгрөө давуу талтай байна. Тэгэхээр өнөөдөр авчирсан бүтээгдэхүүнүүдээс хоёлаа эхлээд танилцуулъя тийм ээ. Нэг бүрчлэн танилцуулъя л да. Миний хараагүй бас хоёр бүтээгдэхүүн байна. Тийм. Шинээр ирсэн бүтээгдэхүүнүүд дээр болохоор коктейлууд, кофе, за коллагенууд одоо өмнөх юунаас бол нэмэгдэж ирсэн байгаа. За коктейлуудын хувьд болохоор энэ хүү ногоон коктейл, өглөөний ногоон коктейл гэж явдаг. За энийг болохоор 219 нэр төрлийн жимс болон хүнсний ногоо орцсон 11 төрлийн амин дэмийг өөртөө агуулж идэг байгаа. Тэгэхээр ерөнхийдөө 219 нэр төрлийн жимс тэгээ хүнсний ногоо цайны ханднаас гаргаж авсан учраас айгүй гоё тэжээлэг за бүр 11 төрлийн амьд эмэр цэцэг өөрөө нөхөд одоо илүү давуу талтай байдаг. За тэгээд ирэхлээр одоо жирэмсэн хүмүүс маань айгүйх нөгөө хүчил төрөгчийн дутагшилтай болоод идэг штеп. Хүчил төрөгч айгүйх дутагдаад хавгнаад байгаад байдаг тий. Тэгэхээр энэ болохоор хүчил төрөгчийн нөхөж өгнө полин хүчил одоо цайр, кальц, магний бүгдийн нөхөж өгдөгрөө давуу талтай. Тэгэхээр ер нь бол турах байгаа хүмүүс маань ч гэсэндээ өглөөгөр тий өглөөдөө хамгийн их хэрэгцээтэй эрс зүйцээ нөхөд авчвал одоо өдрийн туршид ерөнхийдөө ядрах магадлал айгүй бага байдаг. Тэгэхээр ерөнхийдөө энэ ногоон коктейл айгүй давуу талтай байна. Тэр тусмаа хавар болж байгаа тийм ээ одоо айгүйх ядаргааны үеэлж байгаа. Тэгэхээр ер нь бол ногоон коктейл. Тэгээ энэ нь болохоор ингээд айгүй гоё Монгол заавартай. Тэгээд энэ зориултынхаа халбагны талаар орчдөг. За тэгэхээр энэ халбагны талаар та 150 г-аас нэг халбаг ингээд талыг хийгээд найруулад нэг 2-3 минут байлгаж чад хэрэглээд үзээрэй. Айгүй гоё амттай. Тараг сүү усанд ч найруулад усан болно. Тийм баа. Тэгэхээр авч чаддаггүй тийм ээ идэж чаддаггүй бүх ногоогоо бас авч нэг дор бүгдийг авах боломжтой байгаа. За харин энэ ягаан коктейл энэ ая коктейл гэдэг айгүй супер смути коктейл гэж явдаг. Японочууд маань айгүй хэрэгэлдэг. Чай үртэй маккобери маккауур орсон байгаа. За тэгэхээр эслэг агуулсан жимс оршоод ирсэн учраас нөгөө турах чаа хүмүүс маань одоо нүүрс ус сахарын агуулмжийг айгүй хардаг шүү дээ тий. Тэгэхээр сахарын агуулмж ерөөсөө байхгүй айгүй гоё жимсний хамттай. Ерөөсөө одоо нөгөө нэг чай үртэй учраас ходоодны гөрөлзөө хөдөлгөөнийг сайжруулад өгчнө. Айгүй гоё цатгалан мэдрэмжийг төрүүлээд өгчдөг байхгүй. Тэгэхээр одоо нөгөө нэг юунаас хоолноос авч чадахгүй байгаа тэр одоо тижээлийг нэг дор одоо хэрэглээд ирэхлээр айгүй гоё цатгалан мэдрэмжийг төрүүлж өгнө. За тэрнээс гадна одоо жим балансыг айгүй сайн барьж өгдөгрөө давуу талтай байна. Жингээ барихыг хүсэж байгаа хүмүүст бол бүр илүү тохиромжтой юм байна тийм. Жингээ барих байгаа хүмүүст маань илүү тохиромжтой. За энийг болохоор оройгоор бид нар асуу яадаг шүү дээ нөгөө 8 цагаас хойшоо айгүйх нөгөө чихэрлэг юм итгээд идэг. Хоол итгээд идэг тийм. Ер нь тэр үеэр нэг удаа айгүй гоё найруулад уучихад бол бас жин нэмэгдэхгүй тэгээ айгүй гоё тижээл авчиж гинэ гэсэн үг байхгүй. Тийм байгаа. За кофений хувьд болохоор одоо нөгөө барзилийн цэвэр хар сортоос гаргаж авсан кофе байгаа. За энэ кофений хувьд болохоор эл карантин оюу өөх шатаагч
өөрөө 10 мг орсон. Одоо нөгөө ходоодны ашигтай бактери нэмэгдүүлж өгдөг олигосахар гэж байгаа. Тэрнээс бас орсон байгаа. Тэгэхээр ходоод нь ямар ч хүчтэй нөлөөдөл үзүүлнэ гэж байхгүй. За хэрэглэх зааврын хувьд болохоор энэ бүтээгдэхүүн өөрөө 60 ширхтээ. Өдөрт 1 утыг одоо өглөө 9-өөс 10 цагийн хооронд одоо ходоодоо хөнгөн ажиллуулсны дараа уучвал илүү зүгээр байдаг. Дээр нь бас тийм. Дээр нэмээд шар тос утгаад туусна ч болно. Айгуу гоё юмтай. За оройд өдрийн 2-оор хэрэглэхэд болохоор орой өглөөдөө 9-өөс 10 цагийн хооронд нэг уучна. Орой 6-аас одоо өмнө ерөөхдөө нэг уучна гэсэн үг. 6-аас хойш халуугаад ер нь дэмээдэг. За үйлчлэгээний хувьд бол үйлчлэгээний хувьд болохоор хоолны аппетит туршлагыг аягүй сайн бууруулж өгнө. За тэрнээс гадна одоо нөгөө цэвэр кофег ер нь өглөөдөө нэг удаа ууцсан байхад зүрх судасны үйл ажиллагааг дэмжиж өгдөг. За тэрнээс гадна хорт хавдраас урьдчилан сэргийлээд өгч байгаа. Тэгэхээр ер нь кофег бол өглөө болгон бас цэврээр ууж ивэл илүү даваа талтай байдаг байна. Тэр дундаа хар кофег бол ер нь бол нэлээд уугаад одоо бараг сурчлаа тийм ээ. Миний хувьд ч гэсэн хар кофег өглөө болгон уудаг. Тэгээ яг шаргат тас утгаад уухаар маш гоё байдаг тийм ээ. Тийм бүр амар гоё. Би өөрөө бас ингэ нөгөө өглөө болгон ингэ хэрэглээд харч айгүй үр дүнгийн бас өөрөө мэдрээд байгаа байхгүй. Өдөрт нэг удаа би махаа олоо идэж чинь. Тэгэхээр айгүй гоё байдаг. Өглөөдөө ер нь ингээл ногоон коктейл нэг удаа уугаал тэгэл ер нь гэрээсээ гардаг. За тэгэнгүүтээ өдрийн өглөө одоо ходоодоо өглөө ажиллуулж байгаа шүү дээ тий. Тэгэнгүүтээ дахиад кофе гоочдаг ажиллаараа кофе гоочно. За тэгээд өдрийн нэг 12-оос 1 цагийн хооронд заавал махан хоол идэж хүн уурга авах хэрэгтэй байдаг. За уурга авчингуудаа өөгч тагчтай ээл карантин өдөр 5 ширхэг нэг ширхэг нь хүлхээ авчихна гэсэн. За ээл карантиныг болохоор шууд зажил одоо жажлаад залгих ч юм уу те ямар ч нөхцөлгүй болж игэл хүлхэж хэрэглэх хэрэгтэй. За хүлхээд хэрэглэхлээр одоо залгуур хоолоор дамжаад шүлсээр дамжаад бүх биеэр тархаж өгч яадаг. Тэгэхээр бүр илүү сайн үйлчилж өгнө. За одоо нөгөө нэг хөвлийн хэсгийн тархалт гэдэг явагдаад идэв шүү дээ. Хөвлийн хэсгийн тархалтыг аягүй сайн багасгаж өгнө. Тэрнээс гадна одоо булчингийн мах те одоо нөгөө нэг өрөөний мах гэж олон нөгөө махтай хүмүүс байгаа шүү дээ. Тэрийг бол аягүй сайн задлж өгнө. Гэхдээ тураах багцсан дээр болохоор ингэдэг байгаа. Одоо эхний нэг хайрцгийг уугаад шууд танд илүү амар сайн үр дүн гарна гэж байхгүй. Тодорхой хэмжээний өөхийг шатаалт явуулж идэг. Дагтарсан өөхцийг хохолж өгснөөр ерөнхийдөө бол эхний нэг сартаа хохолох үйлчлэг явагдаад ирнэ. Одоо нөгөө нэг хатуу болсон байгаа өөхцийг нэг зөөллөд өгч гэсэн үг байхгүй. За хоёр дахь хайрцагаас хэрэглээд ирэхлээр тэр хохолсон өөхцөө шимэгдүүлэх үйлчлэгээ үзүүлээд өгнө гэсэн. Тэгэхээр ер нь бол тийм айгүй гоё үр дүн нь бол амар сайн мэдээд ирнэ. Тэгээд нэг одоо хоол мол алхаал ингээд шат мат дэшээ өсгөхөд амар амьсгааддаг шүү дээ. Өдөр 5 ширхгийг хүлхээд байхад бол амьсгаад нэгсэн асуудал байхгүй. Айгүй их ядраад байдаг бол ядрах нь багасчдаг. За тэгээд арьсан дээр гарсан сэхнүцүүд бол айгүй сайн багасч өгдөгрөө даваа талтай байдаг. Тийм бага. За тэгэхээр үзэгчдийн маань хувьд бол тийм ээ одоо Fine Japan компани бүтээгдэхүүнүүдийг бол аль хэдийн мэддэг болсон байгаа. Тэр дундаа бол маш олон хүмүүс хэрэглээд үр дүнгуудээ байнга одоо бас мессежээр илгээдэг гэсэн шүү дээ тийм ээ. Үр дүнгийн хувьд болохоор айгүй сайн ирдэг. За зарим нөгөө нэг тураах бэлтгэл хэрэглэсэн хүмүүс маань тий одоо яана би буцаад жоохон таргалмаар байна. Тий тэгэхгүй бол би яг амар хитрхи турчлаа. Одоо би жоохон таргалын миний нас яваад байна гэдэг байхгүй. Тэгэхээр та одоо айх аюулгүй ямар ч одоо тийм одоо нэг бид нар чинь ингээл за дараа хоол игээл ингээд идэг шүү дээ. Тийг шаардлага байхгүй. Одоо л та хэрэглээд үз. Өөрөө хүн хэрэглээд үр дүнгээ үзсний дараа хүнд бусдад тайлбарлахтаа илүү сайн болоод ирдэг. Тэгэхээр та айх аюулгүй те эрүүлэлээр турахыг хүсч ивэл манай бүтээгдэхүүнийг хэрэглээд үзээрэй гэж зөвлөхөр байна. Гол нь ингээд маш олон хүнсний нэмэлт бүтээгдэхүүнүүд байгаа шүү дээ. Тэгэхээр яг хүнсний нэмэлт бүтээгдэхүүнийг сонгохдоо тийм ээ хамгийн гол нь юуг анхаарал зүв байдیں۔ Тэр дундаа ингээд одоо Японоор Японд мэддэг хүн байна, мэддэггүй хүн байгаа. Тэгэхээр Монгол заавар байгаа байхгүй гэдээ янз бүр байдаг шүү дээ. Тэгэхээр хамгийн гол нь юуг анхаарч сонгож авбал зүгээр. Ер нь бол Япон бүтээгдэхүүнүүд дээр ерөөсө бүгдээрээ яг баркод нь бүгдээрээ 49-тэй байдаг. Тэгэхээр бүгдээрээ баркод тийм хамгийн ихний алхам ямар ч бид нар одоо дэлгүүр орсон те баркод хараад 49-тэй байна чи Японых байна гэдээ авчиж олдог байхгүй. За тэрнээс гадна Япончууд маань хүнсний нэмэлтээр одоо нэг юу тогтоодог зэрэглэл тогтоодог. За манай дээр болохоор хамгийн номер 1 бүтээгдэхүүн болохоор энэ үе мөчний тижэл глюкозамин хондротин голд аваарцсан авцсан ингээд ер нь жил болгон голд аваарцсан явж идэг. За манайх болохоор энэ бүтээгдэхүүн болохоор үе мөчний тижэлээс гадна үе мөчний өвчнийг намдааж өгнө. Хоёрдугаар зэргийн колаген ороод ирсэн учраас нөгөө үе мөчний зөөлөн эдийг холбох яс сургалтад явагдаад байгаа үед болохоор ургасан ясыг шимэгдүүлж өгөх хэрэгтэй. Ургасан ясыг болохоор шууд нэг дор шимэгдүүлэхгүй аажмаар шимэгдүүлж үзэг. Тэгэхээр үе мөчний тижэлийг болж өгвөл 6-аас 12 сар тогтмол уух шаардлагатай байдаг. Ямар нэгэн үе мөчний одоо өвдөлт явагдаж байгаа ч юм уу те шохоожилт явагдаж байгаа айл эсвэл
одоо үе мөч нь ингээд таг гэдээ дуурайд байдаг тий. Ер нь ингээд айгүй хэцүү байгаад байдаг штэ. Тэр болгонд ерөнхийдөө болж игэл ер нь 6-аас 12 сар угаараа үзүүлдэг. За үе мөчний тэжээлийг шууд та 3 сар угаад бол таны үе мөчний шингэн хөгдөөд өгнө. За тэрнээс гадна одоо бусад юмда дүнгэж үйлчилж идэл 5 болчингууд үйлчлэл нь арай бага болоод ирнэ штэ. Тэгэхээр болж игэл та 6 сар 12 сар ингээ хэрэглээд ирэхлээр үе мөчний шохоожилт айгүй сайн багасч өгдөг. Одоо зөөлөн эдийн холболтыг маш сайн бүх барьж өгдөг. Тэгэхээр одоо нөгөө өвдөлт ихтэй хүмүүс байгаад байгаа шүү дээ. Тэгээ өвдөлт ихтэй хүмүүс манд болж игэл өдөрт 15 ширхгээр уухыг зөвлөдөг. 15 ширхгээр уухаар манайхаас бол ходоодны одоо ходоод өвдөн гэсэн асуудал ерөөсөө байхгүй. Энд чинь өөрөө урамлын гаралтай. Акулын мөгөөснөөс гаргаж авсан хондроитын орц учраас ямар ч тийм одоо юу бусад эд эрхт нөлөөлөхгүй гэсэн үг. За өвчин намдаагчтай учраас эхлээд дуусны дараа бол айгүй гоё өвчин намдаад ирнэ. Тэгээд одоо бусад эд эрхтэндээ нөлөөлөд явчихна гэсэн үг. Үе мөчний хувьд бол нөгөө үений шингэнэл дутагдсанаас яг өвдөж эхэлт юм билээ шүү дээ тийм ээ. Тэгээд дамжраад явцдаг. Тэгэхээр үений шингэн нөхөх гэдгээр бас хамгийн чухал. Үений шингэнийг болохоор ерөнхийдөө хондроитын өндөр тунтаагаар нөхөж өгдөг. За үе мөчний шохоожилт явагдаад ирэх юм бол глюкозамын өндөр тунтаагаар хэрэглүүл зүгээр байдаг. Харин одоо нөгөө яс сургалт явагдаад байдаг. Тэгээ хүмүүст айгүйх яс сургалт явагдаад байна гэдэг. Тэгэхээр болж игэл 2 дугаар зэргийн коллагентай бас бүтээгдэхүүнүүдийг хэрэглээд үзвэл илүү зүгээр байдаг. 2 дугаар зэргийн коллагеныг болохоор дахианы зөөлөн эдээс гаргаж авсан байдаг байхгүй. Тэгэхээр ямар ч тийм юу бол байхгүй. Гаш нөлөө бол байхгүй. За харин одоо би сая нөгөө 2 дугаар зэргийн коллаген ярьсан шүү дээ. 1 дугаар зэргийн коллаген ба. 1 дугаар зэргийн коллаген арьс ус хумс нь нөлөөлж өгч идэг. Одоо төрсний дараагаар бид нар аягүй хүс одоо хугарж унаад халзраад идэг шүү дээ. Хумс бүртэл ингээд нэмгрээд идэг тий. Тэгэхээр ер нь бол манай энэ одоо коллаген байгаа. Энэ коллагены хувьд болохоор үе мөчний одоо хондроитын өөрөө 300 мг орсон. Акулын мөгөөснөөс гаргаж авсан хондроитын. За омега 3 бас орсон. Арьс чангалагч консум Q10 гэж орсон байгаа. Арьсыг чангалахаас гадна зүрх судасны үйл ажиллагааг дэмжиж өгч идэг. Одоо зүрхний одоо цусыг шингэлж өгч ийн гэсэн үг. Цусны эргэлтийг сайжруулж өгч идэг бүтээгдэхүүн байгаа. За тэгэхээр манай энэ коллаген болохоор дан ганц арьс ус хумсан гэхгүй. Одоо үе мөчний шохоожилт нь чирэгсэн болно тий. Тэрнээс гадна одоо суд ширмэс зангираад одоо унтчихад амар зангирдаг штэ яг тэрэнд бол аягүй сайн бүтээгдэхүүн байгаа. Тэгээд одоо ер нь бол ингээ бүгдээр Монгол заавартай байдаг манайх бүх бүтээгдэхүүн Монгол заавартай. Тэгэхээр энэ бүтээгдэхүүний хувьд болохоор одоо нэг дан ганц арьс ус хумс гэхгүй ходоодны гөрөлзөг хөдөлгөөнийг сайжруулж өгдөг. Ходоод аягүй хямраад байдаг хүмүүс эдэн штэ. Тийм хүмүүс хэрэглэж болно. За тэрнээс гадна нүдний хараа фокус алдагдаад тах үед бас хэрэглэж болно. За хумс нэмрээд одоо нөгөө хугарч унаад байдаг тэрэнд хэрэг болно. За арьс ус хумсанд арьсан дээр гарсан сихнусоо толбыг арилгах, арьсыг чангалах, чийгшлийг одоо чийгшил балансыг барьж өгөх тал дээр илүү сайн үйлчилж өгдөг байгаа. За коллагены хэмжээ 2200 тай. Ер нь бол коллагеныг одоо ингэдэг ба шууд 25 наснаас одоо манайхан коллаген судалдуургаа нөхөж эхэлдэг. За тэгэхээр шууд та өндөр тунтай коллаген хэрэглээд бол дэмий байдаг. Яагаад вэ гэхээр өндөр тунтай коллаген одоо бид нар шууд 5000 тай ч юм уу 7000 тай ингээ коллаген аваад хэрэглэж штэ. Дараа одоо нас ахаад ирэх тусам бид нар коллагенаа дахиад одоо тунгийн бүр илүү ихсгэх болчихдог байхгүй юу. Тэгэхээр болж игэл та тэгээ 25-аас дээш насныхан бол болж игэл баг тунтаас дээш нь шат дараатаагаар ахиулж яваарай гэж зөвлөдөг байгаа. За энэ бүтээгдэхүүний хувьд болохоор 30-аас 40 насныхан ерөнхийдөө илүү сайн хэрэглэвэл зүгээр. За 45 насныхан маань ч гэсэн ерөнхийдөө хэрэглэвэл илүү тохиромжтой байдаг. Ер нь би бас нэг сонсч ирсэн юм байна. Япон хүмүүсийг тэмээ ажилд авахдаа бас та хүнсний ямар бүтээгдэхүүн хэрэглэдэг вэ гэж асуудаг юм байлээ. Хэрэг хүнсний бүтээгдэхүүн тэмээ хүнсний нэмэлт хэрэглэдэг үү гэвэл бас ажилд авахгүй гэж харин тийм. Хүнсний нэмэлт ерөнхийдөө нөгөө нэг эрүүлэр хүнийг эрүүл одоо гойлог байдлыг хадгалж өгч байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол та японочууд бол бүх хүмүүс хэрэглэдэг. Хүүхдэд хүртэл хэрэглүүлдэг. Тэгэхээр ер нь бол одоо маань японочууд маань өөрсдөө болохоор ингээд уртудаа насалж гин тий. Хөшөрсөн ч гэсэндээ арьс нь амар гоё өнгөлөг байгаад байдаг. Ерөөсөө арьсны чийг нь хүртэл айгүй гоё байгаад байдаг байхгүй. Тэгэхээр ерөөхдөө хүнсний нэмэлт өдөр болгон хэрэглэж байгаа хүнснээсээ хамаарч байна гэсэн. Тэгэхээр эрүүлэр одоо гэр бүлтэй хайртай бүхэн маань тий эрүүлэр өөртөө хэрэгцээтэй бүх бүтээгдэхүүнүүдээ бас ингээд одоо маадар бол хүүхдэд хэрэглэдэг бүтээгдэхүүн хүртэл байгаа. Тэгэхээр ерөнхийдөө хүүхдтэй, эр нөхөртөө, аав ээжтэйгээд бүх бүтээгдэхүүнүүдээс ингээд сонгоод хэрэглээд үзсэн хүмүүс бол айгүй ам цайтай. Ер нь дараагаар нь өө би тэрийг хэрэглэсэн одоо энийг хэрэглэе гэдээ ирээд авдаг. Тэгэхээр ерөнхийдөө одоо шинээр одоо анхаарч байгаа хүмүүс те ер нь хүнсний нэмэлт гэж мэдгүй байгаа хүмүүсийнхэн бол ер нь хэрэглээд үзээрэй гэж зөвлөхөөрэй.
Тэр дундаа бол Япон хүмүүсийн амьдралын хэв маяг нь зөв мөн одоо хамгийн гол урт удаан тийм аз жаргалтай амьдраад байгаа гол нууц нь бас хүнсний нэмэлт бүтээгдэхүүнч байж болох юм тийм ээ. Тэгэхээр энэ дэр голчлон дахиад бас үзэгчтэй сануулга хийлгээд тийм ээ маш олон төрлийн бүтээгдэхүүнүүд байгаа. Эдгээрээс ялгарх онцлог бол одоо Fine Japan компани хувьд бол за манай компани хувьд болохоор хамгийн анхдагч за тэрнээс гадна өндөр тунтай байдаг. Ерөөсө болохгүй л та авч яваад зургийн дараад тий харьцуулаад өөр адилхан компаниуд юмтай харьцуулаад үзээрэй. Үе мөчнөд хижээл бол 2100 та хамгийн өндөр тунтай. За тэрнээс гадна 2 дугаар зэргийн коллаген хүртэл орсон өвчин амдагчтай байдаг. Тэгэхээр бусад одоо адилхан бараа бүтээгдэхүүн зарж байгаа газар бол ерөөсөө тийм байхгүй. Тэгэхээр 100% баталгаатай хэлэхэд бол одоо та дангаан зайрс ус хумс гэхээс гадна бүх биедээ хэрэгтэй тэр коллаген судал дуурга нөхөд авах боломжтой байгаа. За тэгэнгүүтээ та тураах багцаа тий айгу муухай амттай ингээ хамт шиг амттай тийм юм хэрэглэж байгаа та зүгээр амттай юм хэрэгэл. Амттай юм хэрэглээд ирүүлэр турах. Тэр бол айгу аз жаргалтай байдаг. Тэгэхээр ер нь бол манай бүтээгдэхүүний хувьд болохоор ямар ч тийм одоо химийн найрлагатай бүтээгдэхүүн нэгч байхгүй. За тэгэхээр ерөөхдөө ургамлын гаралтай учраас эрүүл айгу гоё. Эрүүл байдаг. Ер нь бол үр дүнгийн хувьд ч гэсэндээ айгу хурдан мэдэгдэж ирнэ. За анрын бэлтгэл одоо энэ эмэгтэй гормон даавар тэнцвэржүүлж өгдөг энэ анрын бэлтгэл байгаа. Эмэгтэйчүүдээ хамгийн хайртай. Энэ бол эхний нэг сараасаа бүр айгүй гоё мэддээд ирдэг. Суларсан айр сүртэл ингээ чангараад ирнэ. Тэг хөх хөгзөг ингээ галбиржуулаад тайлтай болоод ирдэг. Эмэгтэйлэг гэсэн үг. Эмэгтэйлэг байдал бол айгүй сайн барьж өгнө. Эмэгтэй эстроген даавар тэнцвэржээд ирэхснээр ерөөхдөө уур хуцаар ихтэй байсан бол уур хуцаар нь багасаад ирдэг. Айгүйх цэвэршилт явагдаад хөлрөл явагдаад байсан хүмүүс бол эхний нэг сард айгүй гоё болчлоо гэдэг ирдэг. Тэгэхээр ерөөхдөө манай бүтээгдэхүүнийг бол одоо дан ганц одоо нэг эд эрхтэндээ хэрэгтэй гэхгүй те бусад бүх эд эрхтэндээ хэрэгтэй бүтээгдэхүүн байдаг учраас ер нь илүү даваа талтай байгаа. Тийм. Зарим хэрэглэгчнэрийн маань хувьд бас андуураад идэх тохиолдлууд бас байдаг юм хэлээ тийм ээ. Тэр эрхэм үзэгч та бүхэндээ сануулга хэлэхэд Fine Japan компани аль биесний тийм ээ одоо дистрибьютор Enco Trade компаниас та бүхэн манаас сонгоо авах боломжтой юм шүү. Бас энэ доор гарч байгаа утсаараас холбогдоод та бүхэн авах боломжтой гэдгийг хэлмээр байна. Тэгээд хамгийн гол нь хүнсний нэмэлт бүтээгдэхүүн хэрэглэснээр тийм ээ дотроос улам залуужиж эрүүлж их боломжтой байдгаа. Тэгэхээр одоо үзэгчтэй зориулан бас нэмж хэлэхэд одоо энэ бүтээгдэхүүнийг ууж явахдаа өөр ямар нэгэн төрлийн бүтээгдэхүүн ууж болд юм уу тийм ээ? Харьцлах зүйл гэж байд юм уу? Бас хэдэн наснаас хойш хэрэглэлээ? За тураах одоо энэ коктейлыг бол бирөөсө гэр бүлэрээ хүүхдээс нь хэрэглэж болно. Одоо манайхан ч хүнсний ногоо аягүй бага иддэг айлуу бас их байдаг шүү дээ. Тэгэхээр нэг удаа хэрэглэснээр хүнсний ногооноос авч чадахгүй байгаа юм дэмүүд авчиж байгаа учраас хүүхдээс нь ч том хүн байсан ч хэрэглэж болно гэсэн үг. За кофег болохоор ер нь 18-аас дээш насных хэрэглэжүүл илүү зүгээр. Ер нь кофе уудаг хүмүүс те хэрэглэжүүл кофеныхаа оронгоор солиод хэрэглэжүүл зүгээр байдаг. За харин энэ коктейлыг бол бүх насныхаа хэрэглэж болно. Бас чингийлүүд л болно. Хоолны аппетит туршлыг аягүй сайн бууруулж өгдөг. За тэгээд анрын бэлтгэл болон коллагеныг бол юм бол болж өгвөл 25 наснаас дээш хэрэглээд ирвэл илүү зүгээр байдаг. За 25-аас дээш насныхан маань болохоор аягүй одоо коллагены хэмжээ багасаа судал дуураг одоо ерөнхийдөө хэмжээ нь багассан байдаг. За тэгээд эмэгтэй эстроген даавар ерөнхийдөө аягүй хөвдөлт биений эмэгтэй өвдөлттэй ирээд ч юм уу тийм мөчлөг алдагдаад за ер нь бол 25 наснаас болвол ерөнхийдөө эмэгтэйлэг байдал нь одоо ингээд хэлбэлзэж ирдэг. За тэгэхээр тэр үеэрээ заавалтай ингээ хэрэглээд ирвэл зүгээр байдаг. Ер нь бол арьсыг айгүй гоё одоо гүлгэртэй ер нь ингээд арьсны чийшлэг айгүй сайн гоё барьж өгдөг ер нь коллагенууд. За тэгээд үе мөчний хижээлэг бол хэдэн ч наснаас дээш явууж болно. Ер нь бол үе мөчний өвдөлтийг бол бид нар чинь залуу байж тэгэл хөвчүүд гэдэг шүү дээ. Залуу байсан ч гэсэн адилхан хүн юм чи өвддөг юм аа. Тэгэхээр ямар ч хүн тэгээ хэдэн одоо ер нь бол нэг 18-аас дээш ч юм уу те насныхан маань хэрэглэсэн ч болно. Яахчгүй. Тэр дундаа хамгийн гол нь урьдчилан сэргийлээд бас хэрэглэл зүйтэй байгаа тийм ээ. Урьдчилан сэргийлэх юм дээр болохоор андрын бэлтгэл одоо энэ Sakura-г эмэгтэй эстроген дааврыг тэнцвэржүүлж өгдөг энэ бэлтгэл дээр болохоор ер нь миомтай гэдэг ер нь онцлогдсон ч юм уу те миомын одоо ямар нэгэн одоо эмэгтэйчүүд талаас ургацаг тийм болцсон байх юм бол болж үл эмчийн хяналтанд орвол илүү тохиромжтой байдаг. За яагаад вэ гэхээр анрын бэлтгэл эмэгтэй эстроген дааврыг тэнцвэржүүлэхээс гадна миомыг тэжээгээд өчтдөг. Тэгэхээр болж өгвөл айгүй болгоомжтой тий эмчийн заавраар одоо хэдэн ширхгээр уух хэвээр яаж хэрэглэх хэвээр тий тэрийгээ болж үл эмчийн заавраар хэрэглэл зүгээр. За ер нь бол энгийн үедээ ч гэсэндээ одоо цэвэршилт явагдсан хүмүүс байдаг штэ. Цэвэршилт явагдсан хүмүүс маань болохоор 15-аас 20 ширхгээр уул илүү зүгээр байдаг. Одоо нөө цэвэршилт явагдаад удцсан тий ерөөс ингээ хөлрөөд ингээ дийш тийш явахаар амар их хөлрөөд идэг. Зүгээр ахта хүртэл хөлрөөд идэг. Стресс уур бухимдал ихтэй байгаад идэг. Тэр үедээ бол ер нь 15-аас 20 ширхгээр очил зүгээр. 25 насныхан маань ер нь бол болж игэл 10-аар
Тийм. Ер нь тэгээд андрын бэлтгэлэг болохоор орой унтахынхаа өмнө уудаг. За харин коллагеныг бас орой унтахынхаа өмнө уuna. За өөгштагч L-карнитиныг болохоор өдөрт 5 ширхгийг нэг ширхгээр өдрийн одоо өдрийн цагаар ерөнхийдөө хөдөлгөөн хийх үеэрээ ч юм уу ойр зур дэлгүүр харшаа гэрээ цэвэрлэх тэр үеэрээ хэрэглүүл илүү тохиромжтой байгаа. За баярлалаа. Өнөөдөр манай студиуд хүрэлцэн ирээд орон даяар тийм үзэгчтэй зориулсан бас хэрэгтэй мэдээлэл зөвлөгөө өгсөнд бас бүтээгдэхүүнүүдэд сайхан танилцуулж өгсөнд маш их баярлалаа. Ажилд нь амжилт хүсье. Тэгээ үзэгчтэй бас хандаж хэлэхэд үзэгч та бүхэн Fine Japan компани аль бисний дистрибьютор Incoterate компани бүтээгдэхүүнийг бас сонгож хэрэглэхийг хүсэх юм бол бас доор гарсан утсаараас холбогдож авах боломжтой юм шүү гэдгийг хэлье. Тэгээд үзэгч та бүхэнд Incoterate компани худалдааны зөвлөх баасан сүрэн мэдээлэл хүргэлээ. Ажилд нь амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэн ч гэсэн ажлын амжилтыг хүсье.